За, аялал эхлэх нь. Тэр юу шүү дээ. А? Доллар ч хийдэг болов. Энэ 30 хэдэн мянган төгрөгийн алдагдал. Чи нэг бас нэг 30 мянган төгрөгийн алдагдал. 50 мянга. Энэ 25 доллар шүү дээ. Литртэй юу? Ягар. Эндээс Аа. Эндээс авах гэсэн тийм. За, эндээс авах. JT зэрэгээс авах гэсэн тийм. Татвар шингээгүй байгаа гэсэн шүү дээ. Энэ манай энэ эхнэр чинь яа ямаа яаж ямаа яаж ямаа авах юм яа тэгээ авчихгүй. Татвар шингэсэн архи биш, татвар шингээгүй архи авах гэсэн тийм. А? Болно шүү дээ. Одоо эндээс авч болно. Одоо эндээс бол авч болно. Энэ хамаагүй хямдхан байна. Тэнд очихоор Мэдрэмж бараг ойролцоо. За, одоо хогш. Тийм юм. Чадваргаа зогсон дээр. Эндээс ингэж Бөө нарыг хэзээ зураг авах. Энэ юу зураг авах гэж өгдөг гэсэн шүү дээ. Энд авах л явах л. За, манай баяллын манай банкны шилдгүүд газар газрын шилдгүүд. Оо, ийм бичлэг хийж авах юм уу? Өө, энэ зүгээр л хувийн влог. Employees дээр оруулах юм уу? Гүү, employees дээр ямар ч хамаагүй. За. Тий. YouTube дээр л орох. А? YouTube дээр л орно. Влог хөтлөх. Үзээгүй юм уу? Батлаа. За, манай хүмүүс ирж байна. Зарим хүмүүс байгууллагын банкных ирж байна. Одоо явах хугацаа эндээс авсан дээр үү? Юунаас авсан дээр? Чемодан өгсөн чи.